Сайн уу? Ойр дуртай маань. За, нэг сургуулиас гарч ирээд золиолоод нэг тамиг зүйлгээ үзээд Тэгээ яг спонсороор яг цалинжина. Спонсор бай. За, та нар нэг жоохон хүүхдүүдтэй, энэ насны хүүхдүүдтэй эсвэл надад муу хүүхдүүд хэсэг үзвэл та нар чамийг яаж байгаа цахимын эгч ганцхан хэний дуртай биш, залуу хүүхдүүд нь дуртай шүү дээ. Чамийг чинь ерөөсөө тэр муухай чихэр шүршдэг биш. Ерөөсөө та нар энийг ав, одоо энийг ав гэл ингэдэг хүн биш үү? Зүгээр битгий мөнгө хүрч энийг аваарай гэж таалагдсан юм а, таалагдаагүй юм а тэгж хэлдэг. Битгий мөнгө хүрч энийг ав гэж хэлдэг. Одоо тэр нөгөө нэг хэсэг нь Ангалтан гэдэг нэг бичлэг хийчихсэн. Тэрэн дээр нь өөр өөр Англиас эсвэл өөр улсаас ингэж захиалаад өөрөө ингэж идэж байгаа шүү дээ. Зөвлөө мөн гарна. 2 3 200 сая гээл. 300 400 500 600 700 800 900 гэл зөндөө мөх гарч байгаа шүү дээ. Хүүхдүүд аягүй ухаантай гэдгийг би мэдэж байгаа. Чихэр идэхээр би шууд өвдөнө. Шууд өвдөхөөр өөрөө би эмнэлэгт очино. Эмнэлэгт очихоор намайг тэр эмнэлэг рүү дагуулж явсан ээж ч юм уу, аав чинь, ах чинь ч юм уу мөнгө төлнө. Тэр мөнгийг өмнөхийн тулд та нар багаж хэлдээрэй. Чамд ч гэсэн бүх бичлэг дээр тэгж хэлдэг. Чихэр идсэн бол шүдээ угаагаа мартуузай. Нэг их чихэр битгий идээрэй гэдэг. Тэгдэг үздэг хүүхдүүдээ. Нар нэг хөөх зурагтаараа YouTube дээр ингээл үзнэ штэ. Үз боль надад хүүхдээ үзэхээ боль. Тэрнээс нь арай өөр юм үз гэж хэлдэг. Байдаг баг. Одоо 3 дугаар анги. Тэгээд надаас хоёроор дүү, нэгээр дүү. Тийм, одоо тийм зөндөө хүүхдүүд байгаа. Надад төсөв байдаггүй. Гэхдээ манай эгч Швейцарт явсан 26 оны 2 сард тэр ирж байгаа шүү дээ. Ээжтэй хоёр гэд хоёр харж байгаа гэж байгаа, бүгд ингээ харж байгаа байхгүй. Аавынхаа талаар юм хэлмээргүй. Хэлчих юм бол бөөн юм болно. Одоо ээж уурлна. Тэгэхээр аав ээжийнхээ талаар хэлж болохгүй. Чимээ аав нь яасан бол гэж бас хүүхдүүд боддог үсттэй. Өөрийнхөө сувагнаас нь ороод үзээрэй. Би л чамийг хийж бас энийг үзэж магадгүй шүү дээ. Үзээд тэгээ хүүхэд манай аавыг бүх зүйлийг хэллээ. Одоо яана гэл амар хэцүү байдалд орно шүү дээ. Тэгэхээр би хэлэхгүй. Тэгээд намайг дэмждэггүй ч гэсэн дэмждэг хүүхдүүд бас байгаа. Дэмждэггүй ч хүүхдүүд байгаа. Тэгээд гэрмэг ч гэсэн ялгаагүй би тийм их чихэр иддэг юм шиг. Гэхдээ та нар ч гэсэн надтай ялгаагүй байх ёстой.. Та нар ингээд чихэр их идэх юм, та нарын шүд өвдөнө, шүд өвдөхөөр чи эмнэлэг явна гэд тийм хэлсэн шүү дээ. Яагаад зөвхөн энэ хоёр гэж? Яагаад зөвхөн энэ хоёр болоод байгаа? Зөндөө муу муу юмнууд хийдэг зөндөө л YouTuber-ууд байна шүү дээ. Энэ одоо нөгөө нэг хүүхдүүдийг үзэж байдаг англи хүмүүс байдаг даа. Хүүхдүүд үзэж байдаг. Тэднийг үзэх тусам хүүхдүүд англи хэлтэй сайн болно. Одоо ингээд монголоороо ч ярихгүй аав ээжээрээ аав ээжтэй хүртэл англиар нь сайн уу ээж ааваа гэхдээ "Hi mom and dad" гэж хэлнэ. Би бол тэгдэг хүүхэд биш, би жоохон байхдаа тийм үздэг байсан. Тэгээд жамж өөр гэсэн дэлгүүр тий экономикч гэсэн би өөр гэсэн дэлгүүргүй, яагаад гэвэл би нас нь хүрээгүй дөнгөж 3 дугаар анги 8 настай гэсэн үг шүү дээ. Одоо ээж нь чи манай аав нь ингээд гал тогоод байгаа яг тэнд ингээд манай гэр угаасаа ингээд гал тогоо ингээд үүд рүү очиж гал тогоорой гэдэг байхгүй. Яг ингээд зочны өрөөний яг хажуу талд нь гал тогоонд байдаг. Байдаг. Манай гал тийм биш. Тэгээд гал тогоонд ингээд ээж нь хоол хийж илээ, аав нь ч юм уу. Тэгээд намайг үзээд эсвэл чамайг гэдэг хэсэг үзээд дахиад л нүгэд дахиад л дахиад л дахиад л Сара дахиад л хэрэгэл гэл. Тэгвэл ээж аав гэдэг гэж байгаа байхгүй. За мөн л гэдэг. Бэл наадахаа үзгээ яг одоо бэл. Наа чи чамайг муу юм сурталчлаад байна гэд гэж байгаа байхгүй. Тэр хүн чи баяжих гэж биш. Хүүхдүүд баярлуулах гэж тэгж юм хийж байгаа шүү дээ. Ажил хөдөлмөрлөн тэр нөгөө нэг идээд иддэг тэр чихрнүүдээ өөрийнхөө мөнгөөр авч байгаа. Хүнээс мөнгө зээлээд аваагүй өөрийнхөө мөнгөөр авч байгаа. Тэр 7 сарын контентыг хийхэд бол зөндөө мөнгө болно. 10 15 сая болно. Тэгээд битгий ээж аав нараа битгий чи бид нар англиар биш монгол хэлээр ярьж байгаа болохоор ингээд хүүхэд чинь монгол хэлээрээ илүү сайн яриад чадах байх. Тэгээд энэ бичлэг хэдэн хүүхдүү хэдэн коммент болоо хэдэн лайк болоо хэдэн subscribe болов гэдэг нь надад юунаас хамаагүй. Би алдартай болж болно, алдартай болохгүй ч болно. Та нар яагаад тэгж аймар муухай чамайг ч юм болж байгаа. Зарим нэг чинь ингэж гэж байгаа. Тэгээд одоо нэг хүн энэ чамиг гэдэг юм аймар их үзэл авснаа аймар муу муу юмнууд сурталчлаад байна гэд нэг хүн тэгж тэгэл пост хийн штэ. Тэнгүүд нэг коммент дээр ингээд ороод ирнэ. Зарим нь тэр шүстэй зөв чавь гэдэг юм байхгүй болчихвол тэгвэл манай хүүхэд арай өөр юм үзнэ гэд тэгдэг гэж байгаа байхгүй. Яагаад? Яагаад? Зарим хэсэг аймар хөөрхөн өмөөрөөд та нар одоо билээ ямар муу юм бэ? Тэр нь энэ бичлэгийг энийг постлсон хүн ямар муу болохоор энэ хүүхдийг тэгж муулдаг байна гэдэг. Тэр намайг муулдаг хүмүүс байгаа, муулдаг хүмүүс байгаа. Тэгэхдээ тэр надад хамаагүй. Би өөрөө гэсэн YouTube хаягтай болоод би цаа гэдгийг эцэг мэдгүй байх. Эцэг эхчүүд ковид дээр орлого. Баяртай. Дараа нь бичлэг дээр уулзъя. Уулзахгүй ч магадгүй. YouTube ингээ больж.